хүүхдээ тусламжийн утас 108 гэсэн төв дээр ирсэн байна. Энэ төв маань хэзээ ажилласан бэ? 2017 оны 1 сарын 1-ээс одоо ингээд бий даагаад ингээд энэ төв дээр ингээд байрлаж байгаа. Одоо энэ нөхцөл байдлыг харахад бол ерөөсөө тасралтгүй л дутлаа гарч ирчихсэн л дээ. Жилдээ нэг 130-150 мянган дуудлага орж ирч байна. Одоо энэ дуудлага ирсний дагуу хариу арга юу авдгийг бэ? Ер нь орж ирж байгаа дуудлага болгон дээр хүүхдэд шаардлагатай үйлчлэгээ харж агаад бүх салбар руу холбогдчих. Хүүхдийн эсрэг үлдэж байгаа хүчирхэл иний яаралтай тассан зогсоох шаардлагатай юм уу байдаг. Энийг бол бүр яаралтай дуудлагын ангилд оруулчдаг. Одоо мэрэгжлийн хэлээр бол одоо халам дуудлагууд гэсэн. Дээшгээ та орж тэр хугалах байх гэж байна. Шинэ төв отон зэн ачаа утгсан ч тийм. Тэг ил ингээл хайгдсан хугаад. Шигт. Бас өвчтэй шиг сайн хүн шүү дээ. Тийм шүү дээ. Одоо танаа тэгээд энэ өвчтэй асарх сувлэгч асарч энэ дараа байхгүй юм чи байхгүй сувлэгч байхгүй хин ч ахгүй энэ өвчтэй чи хайчих гээд байна шүү дээ. Тэг бид нар ахгүй л одоо яах. Тэрний саяултаа тохиолдол үүсчих. Төр хамгаалах байрны одоо ач хавь бол одоо энэ дээр л гарч ирнэ. Өчтөр орой гэдэг чинь хүүхдээ өрчихсэн. Цагтаа шууд авчирч байгаа. Манай дээр өнөөдөр аав яаж хүрч ирэл. За тэгэхээр чадах чинь нэгрээд юм чи да. Түнхээр гоётой үлээж байгаа шүү дээ. Энэ жил бол 130 зэрэг болсон байна. Тэгэхээр хүүхдэрэл л байсан тийм. За бичиг баримт халамжийн тал дээр хамаар бүх хүүхдэд маань бичиг баримт өгсөн. Аа тодорхой хэмжээний халамжаас системжээ авдаг. За за их үнэтэй ажил хийж байгаа байна. За тэгээд хүүхдүүдтэйгээ сайхан үйлдэл хийх гэж байна. Баярлалаа. Хоёр ресторан зөөгчиг явж байна. Стасан бичсэн. Юу нэг зөөгч хийж байна. Аа за. Ань чиний юм. Аа. Болно. Аа за, мэдээ. Олон би юу тайлбарлах гэдэг явж байгаа юм бэ? Та мэдхгүй гоё залууг өрөөл. Хүүхдийн менютэй бас тэгээд хэрүүлийн менютэй болгож байгаа. Аа за. Тэгээд хүүхдийн менютэй газруудыг харж байсан. Эний харин хүүхдийн менютэй болсон гэхдээ бас нэг сонирхох гол орчих жийл. Хүшгэний байгууллагатаа бас уриалж байгаа. Юу хэл аль болохоор ингэж хэрүүлийн өдрөө гэлтгүй ер нь босод бүх үед ч гэсэн хэрүүлээр орж ирж байгаа ус удаа бас үйлчдэг тустай юм зэстэй болгооч. Дээрээс нь бас сонирхох хөнгөлтүүдийг гаргаач гэж. Тэгээд ингэх юм бол бас манай хотын хувьд бас шинэ соёл. Таштай. Өөртөөс бас хүүхд рүүгээ хандж байгаа бас шинэ халамжийн нэг төл болох гэж байна. Юу юм бэ? Одоо хүүхдтэйгээ ингээд хамт байгуул юм аа. Хамгийн түрүүнд хаашаа явуу? Агаар агаар. Агаар л байна. Аа зөв зөв. За за.
та бүхэн сайхан оллоо. За баярлалаа. Жохон дадад эмүүлэн сайн сайхны төсөө заа яа. За баярлалаа. Өндөрөө. Ба бай. Оо за баярлалаа. За сайхан оллоо. За баярлалаа. За би л ажиллаа сайн хийсэн шүү.